Жек, сайн байна уу? Өнөөдөр та бүхэндээ зориулж миний ярих кино бол 1983 онд анх гарч байсан Кристина хэмээх эмэгтэй хүний нэртэй сонирхолтой фильм баг. Яагаад сонирхолтой гэж хэлсэн бэ гэхлээр өндөр нэгтршилтэй, хуурдан темптэй, хагалгаанд орж харагдах байдлаар зассан хүмүүст кино үзсээр байгаад ядарчихсан юм байна гэдгээ би үүний дараа ойлгосон. Гэхдээ энэ бол миний л бодол шүү дээ. Одоо хууч юм чин шин юм шиг өөр мэдрэмж хуваалцаад босоо зүйлсээс ямар нэг зүйлээрээ ялгаатай байгаад ирэхээр таалагдсан гэж хэлж байна. 1983 оны кино гэхэд IMDb дээр 6.8 үнэлгээтэй. Энэ бол эхлээд харахад нэг тийм баг харагдаж болох ч өчнөөн олон сүүлийн үеийн орчин цагийн зарим хүмүүсийн гоё гэж шүтээд байдаг кинонуудаас хавь илүү заримтай нь баг адилхан гэсэн. Зүгээр хамгийн энгийн жишээгээр харахад IMDb гэж бичиж ороод 6.8-тай кино гэж тайгаад үзэнгүүт ингээд гараад. Ингээд харахаар хамгийн ихэнд нь Captain Marvel 2019 онд гарсан 2 цаг 3 минутын кино. 2-т нь 6.7-т The Matrix, 4-т нь Bruce Almighty, Yes Man, Men in Black, 51st Dates, Гэртээ ганцаараа, Tron Legacy, энэ интро бол үнэхээр гоё кино шүү дээ. Unknown, Chappie, Warm Bodies гэх мэтлэн дандаа айтайхан кинонууд энэ англилд багтаад бага юм аа. Тиймээс та нар маань битгий 6-атай кинонуудыг голж аваарай. Кино уран бүтээл дүн бол хизээ хийгдсэн байна, хідэн гонд ямар техник, технологи ашигласан байна гэдгээс үл хамааран муу бол муу, сайн бол сайныг нь зүгээр өгөөд өгөөд явчихдгаа л гэсэн үг. Дээрээс нь ямар хүн найруулж байгаагаас хамаар. Ер нь бол их цогц юм л да. Хүн хүний онцлог сонирхол, киног амтлах, үнэрлэх мэдрэмж өөр болохоор нийгмийн амьтан болгон дээр дүгнэж, цэгнэгдэж, нэг бүрслэн өгөөд дөө гэж би боддог. За юу ч яриа шаачвтаа те хамаагүй үргэлжлүүлээ ярил онл монл томьёо гэд мэдэхгүй юм руу орох гэдэг шиг байна. Тиймээс бүгд тэрэ зүгээр л тайлбараа эхлүүлцгээе. 1957 онд Детройтын автомашины үйлдвэр Plymouth Fury хэмээх содон загвараан худалдаанд гаргаж байгаа үйл явдлаар кино маань эхэлдэг. Машинууд ундаа хамгийн ховор цөөхөн байдаг хувилбар нь час хулаан өнгийн загвар. Нэг өдөр машины хамрыг сөхөөд үйлчилгээ хийх гэж байсан ажилчны дээрээс Plymouth-ийн капот унаж гарыг нь тас завчдаг. Дараа нь өөр нэг ажилчин нөгөө машин дотор нууцаар тамхи татах гэж байгаад нүүр сүрчлийн давхар эсэлд хордож өгсөн байдалтай болно. 21 жилийн дараа 1978 ахлах сургуулийн сурагч Денис ангийн найз доожоогүй бүтэлгүүнд дэндсэн Арни гэрээс нь авахар ирдэг. Тэд ангитай ирсэн даруудаал үзэгслэн гоон дэндсэн хөөхөн охин Лите хідэн үг сольт. Тэгээд үдийн цайны цаг болоход Денис Арниг хайгаад олдог. Гэтэл нөгөөх нь Бади гэд нэг сургуулийнхаа овгор нөхөр дээрлгүүлээ зогсож байна. Бади Арнигийн уутай хоолыг булааж аваад доороос нь хутгаар зүсэх гэтэл Арни сандарч хоолоо эргүүлж авах гэж байгаад шилэн газар тунгаан. Үүнийг харсан Бадич шилэн дээр нь гутлаараа гიშгээд инээж гарахд хажуу талаас нь энэ бүхнийг харж байсан Денис тэсэлгүй дэлсэд автав. Хүмүүс Денис рүү дайрч бүлэглэн зодох гэж дайрдаг боловч азар тэрүүгээр явж байсан нэг багш манай хоёр дээр ирснээр энэ удаагийн зодоон дуусна. Нөгөө ирсэн багш Бадигийн халаасанд байсан хутгийг олж харснаар тэрнийг сургуулаас хөөлгүүлж хамт байсан нөхдүүдийг нь хүн дээр шийтгүүлэхээр болдог. Хоёр найз хамтдаа дууган хураачихсан гэрлүүгэн харьж явтал гин даарны замын хажууд байгаа улаан машиныг хараад тийшээгээ очив. Машина зогсоо гэж гуйсаар байгаад арай ч үг гэж дөхөж ир. Гаднаас нь харахад дэлб шаацсан хог дээр гарахад ганц хуруу дутуу байгаа машин боловч Арни дэсэргээрээ жаахан байхаасаа мөрөөдсөн зүйл нь болохоор эзнээс нь асуухч үгүйгээр дотор нь ороод суучихдаг. Тэгээд төд удаагүй сууж байтал машины жинхэнэ эзэн гарч ирээд наатхыг чинь Кристин гэдэг миний ахын унаа байсан. Гэхдээ тэр хэдхэн хоногийн өмнө нас орсон болохоор би чамд наатхыг чинь $250 зарахд дургүй зад байх юм байхгүй гэж хэлдэг. Арни энэ саналыг дуун дээр нь хүлээж аваад өөрийн хөрөнгөлүүлж байсан мөнгнөөсөө ямар ч эргэлзээгүйгээр тооцоо хийхэд Денисийн нүд нь орой дээрээ гарчихсан байна. Тэгээд үүнийхээ дараа Арни гэртээ эргэж ирээд ээжтэй машин авсан талаараа хэлэхэд эмэгтэй дурггүй байгаагаан илт илэрхийлж миний гэрийн ойролцоо энэ хоого бити байлгаарай гэж хариул. Хамтран ажиллагч One Expert. Та бүхэн бичлэгний дор байрлах линкээр ороод бүртгүүлэх хэсэгт даран амар гэсэн миний нэрийг промо код хэсэгт хийж бүртгүүлвэл анхны депозитондоо 100% бонус авах боломжтой. Промо кодгүй бүртгүүлэхэд 410 сая төгрөний бонус авдаг бол миний нэрийг хийснээр хэдэн төгрөгч хийсэн түүнийг бонус нь авнаа гэсэн. За ингээд бүгдээрээ кинод орцгоо. Денис Арни 2 үүний дараа нөгөө машина аваад ойрхон байрлах засуурын төвд унаагаан байршуулахаар гуйж очдог. Тентгийн эзэн Вилгээд өгшин нүдний шилтэд 10хан залууд хого төртөө тэнд байлахыг зөвшөөрт. Боцож явахдаа Арни найзтай хандаж би энэ машиныг өөр шигэн доожоогүй хинч тоохооргүй харагдахаар нь дурлаж авсан.
Гэхдээ би түүнийг янзалж чадах чинээгээр өөдн татна гэж ярьдаг. 7 хоног өнгөрөхөд Арни нөгөө гараашд ирж гисэн хөгшин үйл туслаж хариуд нь өөрийнхөө машин тохирох сэлбэг авдаг болсон бай. Игэхдээ тэр өдөр их тусам машинда өөрийн мэдлгүй татагдаж бараг л би сэтгэлээрэн холбогдсон юм шиг харагддаг. Сургуулийн номын сан Денис найзуудтайгаа суучсан тентхийн хамгийн хөөрхөн охин Лиг болцоон дүр чадах хэсэгтээ эргэлзэж байснаа зориглож очиод маргаас завтай үгээд асуутал уучлаарай. Би хүнтэй болцохоор цаг тохирчихсон гэхэн дээр. Оройн нь манай залуу номын царайтай найз дээрээ гэрж уулздаг. Гэтэд нөгөөх нь эрс өөрчлөгдөж нүдний шилэн хайж өөртөө дэндүү ихтэй болчихсон байгаа зөксөхгүй үхчих гээд наалдаад байсан найзтайгаа ойлгохтой ч юм ярихгүй байж байгаад Кристин аруугаа яаран юм. Машинасаа салж хагцсан байсан хүүдээ санаан зовсон ээж нь энэ машины өмнөх эзэн нь кавин дотроо хортой хийн дугаартаж насварсан гэсэн. Энэ нэг юм бас дэгчих үйдэ гэж амандан үгэсээр үлддэг. Маргааш нь Денис нэг л сэжиг бүхий зүйл байгаад байна гэж дотроо бодсоор нөгөө машин зардаг үгэн дээр хурч ирэн өмнөх эзнийхэн талаар жаалж уул юм асууж шалгаа. Өвгний ах нь машинда үнэхээр хайртай байгаа. Зогсохгүй эхнэр хүүхэд хоёр нь Кристинагийн кабинтаас урахад хүртэл машинаасаа салж чадаагүй юмсан ч. Тэгээд нилээд хэдэн жил өнгөрөхөд эзнийгээ нас орсны дараа энэ машин ягаад ч юм бэ манаа гадаа зогсож байсан гэж өвгөн хариулна. Уулмал хажиргалтай зүйл олж мэдсэн манаа залуу найзтай бүр ихээр санаа зовж нөгөө машиныг нь өөрийн биеэр очиж үзэхээр Вилийн гараж дээр иртэв. Тэгээд отогшоо ороод машины хаалхыг нууцаар онгойлгох гэж оролдоход Кристинагийн хөгжим гинт өөрөө асаж хамгийн чанга дээрээ хөгжим тоглоулснаар Денис тэндээс зүхтгаас өөр аргагүй төрнө. Дараагийн өдөр болоход манай залуу сургуулийн талбай дээр тэмцээнд оролцож байгаа үйл явдлаар кино маань цааш үргэлжилдэг. Тоглолтын үеэр генет улаан өнгийн Flemat Fury ирд зогсоход дотроос нь Арни Ли хоёр гарч ирэв. Тэгээд тэнд байсан хүмүүсийн нүдэн дээр тэд үнсэлцэж эхлэхэд Денис найзыгаа хайртай бүсгүйтэйгэн хэрхэн завхаадлтын энгийн нэгэн хэлбэрээр занималдж байгааг хараад зогсож байдаг. Үүнээс болоод анхаарал нь сарниж бөмбөг авах гэж байгаад газарт хүчтэй унаж мана залуу эмлэгт хэвтэж хэд хоног эмчлүүлэх хэрэгтэй бол. Хэд хоногийн дараа Арни найз тарын эргэлтээр ирдэг. Денис түүнээс машина яаж ингэж хурдан засчихсан талаар нь асуухад би зүгээр лав ээжэд машин засах мөнгө олж эсвэл би сургуулаасаа гарлаа гэж хэлчихсэн. Дээрээс нь би өөрөө хичээсэн тэгэл болоо гэж хэл. Нүдний шилтэй найз нь өдөр их тусам өөрчлөгдөөд ярааны өнгөнд хүртэл харгис болчихсон байгааг манай хүн ажиглаад авдаг. Орой болоход Ли Арни хоёр түүний машин дотор суучихсан үнсэлцэж байна. Гэтэл Ли генет машин дотроос огол үсрээд гараад гүчдэг. Чи над хараал айдсан тэнэг машиндаа надаас илүү цаг зарцуулаад байна гэж Ли уурлахад Арни буруугаан хүлээлгүй худлаа бахан уушлалгуулж байгаа тед машиндаа эргэжсэн. Тэгээд явах гэтэл шил арчигч нь ажиллахаа болчихдог учраас Арни дахиад л гадаа гарч өнөөхийгөө янзлах гэж оролдог. Энэ үеэр нь Ли жаахан юм ичих санаатай бүүргэр аваад ажиллаад сууж байна. Тэгээд 5 минут өнгөрөөгүй юу машиных нь хамаг гэрэл хөгжмнүүд нь бүгд асаад манай хүүхнийг зочиосноор тэр хаахаж эхэлдэг. Арнид сандарч найз охин дод туслахыг хүсдэг боловч хаалганууд нь бүгд онгохоо байчихна. Азар тэр хавар явж байсан нэгээр хаалхыг онгоолгож чадсанаар бүсгүйн аймаг аварчаддагс нөгөө нүдний шилт чинь харин тус үргэсэн залууг найз охинтойгоо хардаж танихтна. Үүний дараа Ли бүсгүй үнэхээр их уурлаж наа тэнэг машин чинь чамайг харамлаад намайг игээтэл цааш нь харуулчихсангүй гэж хэлээд ороод явчихдаг. Арнис энэ бүхнийг утгагүй зүйл гэж амандаа өглөөд машиндаа эргэж орж ирээд асаах гэтэл Кристина ямарч хариу үйлдэл үзүүлдэггүй. Тэгэхээр манай хүн чангаар би чамаг сайнны болсон зүйлд буруутахгүй байгаа гэд аргацсан маягаар хэлчихдэг. Үүний дараа машин ямарч асуудалгүй асч Арнис сэтгэл санаа өдрөг гараштай Кристинага тавьчихад гэрлүүгэн харин. Үүнээс хэдэн цагийн дараа Бади гарын доор хідэн нүхтүүдэн дагуулад Виллигийн засурын газарт орж ирээд нөгөө сайхан улаан машиныг нь хүн харахын эцгүй юм болгож орхидог. Ингээд маргааш өглөө болоход залуу хосууд дахин уулзаж уучлал гуйн эвлэрцгээгээд машин дотор марцсан Лигийн төрөвчийг авахар гараж руугаан явцгаа. Тэнд очисон дайруудаал Арни эвдэрхий Кристинаг хараад галзуурхаас наагур юм болж хажууд байгаагаар нь найз охиндоо л хөөрхий хамаг уран гаргадаг. Орон хоолны ширээний ард өдөр тохиолдсон зүйлсээ нүдний шилт ээж автан ярьж өгөн. Тэд сэтгэл санаагаар унсан хүүгэн багч гисэн тайвшруулахыг оролдож дахиад өөр шин машин аваад ёо гэж хэлдэгч энэ нь тэнэг хүүгийн уурыг улам ихээр хөдөлгөж та нар л энэ бүхэнд буруутай. Миний машиныг гэрт битгий ойртуул гэж анханасаа та хоёр дургуутж байсан гэж солиорч гардаг.
Үгэнд нь орхов байсан тэнхүүдээ эцэг нь босч хэдэн үг хэлэхэд Арни бүр аавыгаа заамдаж аваад одоо би таны бяцхан жаалд байхаа болсон гэд гэрээсээ гараад яв. Тэгээ машин дээрээ эргэж ирээд ганц сайхан гүнжгий амсгаа аваад машина засж эхлэх гэж байтал гайхамшигтай нэгэн зүйл тохиолдож Кристина өөрөө өөрийгөө янзлаж хуучин байсан хэвэндээ хормын дотор буцаад орчих. Трансформерсын хамгийн ихний хөвлөр юм аа хашаа тэ. Нөгөө дээрэмчин баадыгийн нэг найз бондгор нэг нөхөр гэрлүүгэн харих гээд замын хажуугаар алхаж байгаад өчигдөр шөнө эвдэлсэн улаан машина олж хард. Тэгээд дотор нь Арни байгаа гэж бодоод юу хийснийг нь аль хэдийнэ мэдчихсэн болохоор уучлалгүйгаас алайдаа гээд дөхөж очих гэж байтал Кристина гэнэт холын гэрлээ асааж хар хуртаараа бондгор залуугийн араас элдээд эхлэнэ. Мөдүүнээ дорон эргэлтэж галзуурсан жолоочоос зүгтэх гэж хамаг ухаанаа бардаг боловч харанхуй шөнө байсан болохоор сандарч гүйж агаад буланд орчихд. Тэгээд бүр аргаан борж халааснаасаа хутга гаргаж ирээд эсэн бусын хараал амандаа уншиж эхлэхэд өнөөх улаан машин чинь байдгаар хааслаж байгаад нөгөөх жижигхэн завсарлуу улангалсан мал шиг жихэж ороод хөөрхий залууг хавчиж цааш харуул. Ингээд маргааш өглөө болоход Арни найз тарын хурч ирээд баадитай нээлдэг бондгор залууг хэрхэн нас урсан байдалтай олдсон талаар ярьж өгдөг. Үүний дараа Дэнсийн толгооноос сонин бодлоо салхаан байчих. Хамгийн ихээр түүний санааг зовоогоод байгаа зүйл бол аяхан хог болтлоо эвдэрчихсэн байсан машин яаж нэг хоногийн дотор буцаад шин юм шиг болсныг гайхаад бардаг. Эмлгийн гадаа Арни дээр мөрдөх Джинкинс хэмээх нөхөр төхөж ирдэг. Тэр өчигдөр шин болсон хэргийг мөрдөж байгаа бөгөөд хэргийн газраас улаан машины бодог олдсон болохоор Кристинаг нилээ тэдэн удаа хянунгай гэгчэн тойруулж хар. Тэгээд өчигдөр шин нас ордог залууг Арнигаас таних уу гэж асуухад доожоогүй залуу огт хоонч мэдэхгүйгээд хариулчихдаг. Гэртэ ирснийхээ дараа нүдний шилтэй найз охин руугаа залгаж орой уулзах уу хэмээн асуув. Гэтэл өнөөхөн шууд л үгүй гэж түнд утсаа авсан даруйдаа хариулснаар Арнигийн уур маш ихээр хөдөлдөв. Бади өөрийнхөө нэг найзтай хамт дэлгүүрээс уух юм авчхад хөдлөж байна. Хэсэг хугацааны дараа тэр араасаа дагах нэгэн тод гэрэлтэн машиныг анзаарч хард. Тэгээд хурдан нэмж түрхэн мултарч гараад жаахан амс хийж тайвшираад бензин колонк дээр ирээд нөгөө машина хүлээж хин гэдгийг нь харахаар бол. Тэгтэл гэнэт өнөөх час улаан өнгийн машин нүд ирэмхийн зурт гарч ирээд баадигийн машиныг хэмэх мөргөж орхидаг. Үлгэн залуу Арник машин дотор байгаа гэж одоо төмөр зөхөрөн барьсаар дөхөж очтол өнөөхөн дахиад ухарч байгаад баадигийн машиныг бүр хүчтэй мөргөн цаа талд нь байсан нэг нөхрийг хантай нь хавсарчих. Энэ үйл явдлаас болж бензин колонк тэр чигээр нь дэлбэрэхэд урт төстэй залуу айсандаа шоконд орж арагшаа харалгүй зүгтааж эхэлдэгч дөрвөн хөлтөө мангас хар хурдаараа түүний дээгүр гарснаар амьсгалгүй махан биеийн зам дээр шатаад үлддэг. Өнөөс хэсэг хугацааны дараа хөгшин вил түүний гаражт үнс норм болчихсон орж ирэх Кристинаг олж харна. Тэгээд Арник энэ орой болсон хон машина унах учиргүйг маш сайн мэдэж байгаа учраас өөр хэн нэгэн машин дотор байна гэж бодоод юу ч болсон бууган бариад хаалгыг нь онгоолгодог. Вил хинч байхгүйгаа хараад юу болоод байгааг ойлгож ятан кабинаас нь ямар нэг юм олохоор дотогш орцсон. Энэ үед харин Кристина хаалга огцом гаднаас нь хаагаад хөгшин өвгнийг суудлаараа хавчиж цааш нь харуулдаг. Дараагийн өдөр болоход Арни машина авах гэж ирээд гаражт үзлэг хийж байгаа шинжээц цагдаа нартай таар. Джинкинс хөгшин вилийн зогсыг түүний машинаас олсон гэдгээ хэлэхэд Арни дахиад л би юу ч мэдэхгүй хэмээн мэлцээр үлддэг. Хөөрхөн бүсгүй Ли Денис дээр ирж хараал хийдсэн улаан машин ямар нэг нууцлаг аргаар Арнид нөлөөлж түүний хянаад байгаа талаар ярилцаад сууж байна. Энэ бүх хугацаанд бодож авсан зүйлс нь үнэн хэрэгтээ бодит байсан гэдгийг ухаарсан Денис Арниг аврахын тулд тэр нэг хачин машиныг нь устгах хэрэгтэй юм байна гэсэн дүгнэлтэн төрдөг. Тэгээд Лигээ салсныхаа дараа тэр хамтдаа жаахан зугаалыг гэсэн Арнигийн хүсэлтийг хүлээн авч машинтай нь ойрхон зурт явна. Хөдөлсөн даруйдаа л өмнө нь даруухан сайхан байсан найз нь хурдан хоромхон зурт нэмж гараан жолоон дээрээсээ авчихдаг. Денис жайсандаа найздаа хандаж болооч ээ гэж гуйдагч ухаан санаа нь эрүүл байха болсон залуу. Одоо Кристина бит хоёрыг үхэлт салахаас өнгөрсөн. Чиж миний найз охинч бидний голоор орч чадахгүй шүү гэж сүрдүүлд. Хамгийн сайн найзыгаа шал танихгүй солиотой амтан болж хуурч байгааг цааш та харж чадахгүй болсон Денис маргааш өглөө нь хурч ирээд Кристинагийн капотн дээр Арни гүүгээр шүн дунд вилийн гараашд уулзцгаая гэж бичээд яваад.
Ли Денис хоёр тоолсон цагаас жаахан эрт ирж тэнд байдаг бульдозерыг асаагаад гараж дотор Кристинаг орж ирэхээр бяцалж алхаар тохиромжтой газраа байршуулцгаад. Тэгээд барилгын хаалхыг Ли хаахаар болоод Денисээс салж байтал нөгөө муу хорон санаатай машин чинь айл хэдийнэ тэндхийн харанхуу болонд ирчихсэн нуугдаж байсан байж таар. Тэгээд Лигийн араас шууд л хамаг хуртаараа хар утаагаас авсуулан хөөж эхэлдэг. Зэрэглэн бүсгүй түүний дайралтаас ядах хэмгүй мултарч чаддагч Кристина түүний нүүлтлийг өрдөөс мэдэж байсан учраас нуугдж байгаа дахиад дайртал Денис энэ удаад нөгөө том машинаараа хайртай өхнөө хамгаалж чаддаг. Жөтгөр шиг тэрэгний жолооны ард Арни суусан байгаа нь бүдэг бадаг манай хоёр таарагдана. Гэхдээ түүний оюун санаа нь аль хэдийнэ Кристинагийн нөлөөнд бүрэн автсан байдаг. Том машин мөргүүлсэн ч өөрийнхөө гадрыг хормын дотор сэргээж байгаа Кристина Лигийн араас хөөсөрөл байна. Бүсгүй ч амьд гарахын тулд хөл гарынхаа болчин бүгдийг нь ашигласаар үхчихгүйхэн шиг нэг юм гүйсээр л байдаг. Үүний ардуур харин Денисийн нөгөө том тэрэг асгаа байжгсан машинтайгаа манай хүн ноцолтоод сууж байна. Иймэрхүү маягаар нилээд хугацаа өнгөрөхөд Арни Лигийн араас уларан хөөж байгаа төмөр шум мөргөд урт талын цонхоор гараад хийсчихдэг. Юу осныг анзаарсан Ли хуучин найзлуудаа туслахыг хүсдэгч өнөөх нь үнэхээр их цус алдаж ямарч найдлаггүй болчихсон хэвчээд. Эцсийн амьсгаагаа хураах хүртлээ Арни машиныхаа нэрийг амандан үгсээр түүний урт талын логог ихэл инхрийлэнгүй хэвтэн илэн. Салах ёслоо хийж дуусгачаад Кристина эцнийхээ найз өхнөг дахиад хөөж эхэлдэгч энэ үед нь Денис машина амжаад янзалчихсан байж таран бүлдөөзрийнхөө шангаар нэг сайн дэсэж яваад орон яг л жом шиг тийчлэх хогийн улаан машиныг заналтай гэгчэнд бяцлаж орхидог. Дараагийн өдөр болоход Денис Ли хоёр мөрдөг Джинкинстэй хогийн цэг дээр уулзцгаа. Тэнд манай хоёр хамгийн компакт брэнтэндээ шилжсэн Кристинаг олж харах бөгөөд найзыгаа дурсчихсан бүх зүйл ингээд дууслаадаа гэд ярьчихсан зогсож байтал аллах болохын өмнө Кристинагийн хөгжимдэр дандаа явдаг байсан ай гэнэд тоглоод эхэлдэг. Манай хоёрч ихэд айж хараал ийдсэн машин одоо яан гэд ингээд байгаа юм бол доо гэтэл тентхийн ажилтаа харин хөгжмөө толгоо дээрээ барьчихсан зүгээр л радио сонсож байсан байж таар. Үүний дараа манай хоёр тэндээс санаа амар хөдөлцөд алхах тэр мөчид камерын дүрс дахиад л нөгөө тэнэг машиныг бүр томруулан харуулж төмөр нь буцаад тэнийж байгаа дүрсийг бидэнд үзүүлдэг. Зэг энэ удаагийн дугаар энэ түрээд өндөрлөж байна. Бичлэг таалагдсан бол лайк дараа subscribe хийгээрэй. Дараа уулзтлаа. Түр баяртай.